Армен түргээ үзэгчдээ тайм тайлбар хөтөлбөр эхэлж байна. За өнөөдөр 2022 оны гол чигүүргийн амдын улсын төсвийн талаар сэтгүүлчдэд хаалттай уулзалт Монгол банкн дээр зохион байгуулагдсан байгаа. За Монгол улсын одоо нийт төсвийн 80 орчим хувийг эзэлдэг эрүүл мэндийн яам болон хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, за мөн түншлэн боловсрол соёл шинжлэх ухааны яамны тал одоо 90 оны төсвийн талаар сэтгүүлчдэд тайлбарлаж одоо тус яамдуудын сайд нар тайлбарлаж ярьсан маама. За энэ тухай яг энэ уулзалтанд оролцоод ирсэн манай сэтгүүлч гэрэлч болоо өнөөдөр надтай студид ажиллаж байна. За тэгэхээр үе үеийн сангийн сайд нар төсөө химнэнэ гэж ярьдаг. Төсөө химнэнэ гэж мэдэгддэг. За энэ удаагийн засгийн газрын одоо гол химнэлт нь юун дээр тулгуурлахаар байна? Мөн л адил одоо зардахлын дараах эдийн засгийг сэргийх төсөв гэж байгаа учраас химнэлт үзүүлнэ гэж мэдэгдчихсэн. Энэ тухай ямар шин мэдээлэл хэлв? Энэ жилийн хувьд бол яг улсын төсөв дээр 12 тэрбум төгрөг хэмнэх боломжтой гэдгийг сангийн сайд жоглон уулзсан үеэр бид мэдгдлээ. За энэ дээр бол яг зардахлын үед гаргасан одоо тээвэр шатхууны зардал, ном хэвлэл, маркетингийн илүүдэд бүх зардлуудыг бол химнэ гэдэг энэ бодлого бол 22 онд бол үргэлжлэнэ. За тэгэхдээ төр бол гүйцэтгэх шаардлагагүй хувийн хвшлихний хийх боломжтой ажлуудыг одоо жишээ нь тээвэр төрөхөд катеринг үйлчилгээ оруулж гадны бизнес эрхэлдэг хувийн хвшлихнийг санхүүжүүлж цалинжуулах маягаар бол яг энэ төр химнэлтийн бодлогыг бол үргэлжлүүлнэ гэдэг сангийн яамнаас мэдэгдчихвэсэн. За мөн маркетинг дээр зарцуулдаг ном хэвлэл одоо байгууллагын ойд урсгалаар гаргадаг ном хэвлэл бараг яам болгоны нэг номтой тийм яам болгоны номтой байдаг. Тэр бол бичиг цаасны зардлыг химнэн. За мөн цахим шилжих тоон гар үсгийг хэрэгжүүлснээр бас энэ цаасны зардал бол химнэн гэж үзсэн. За мөн одоо байгууллагын баримтат кино ой болгоноор явуулдаг баримтат кино олон янзын нэвтрүүлгүүдийг бол энэ удаагийн 22 оны төсөвт бүгдийг тэглэнэ гэж яг энэ төсвийн төсөл боловсруулсан байсан. Бас нэг анхаарал татсан заалт байсан л да. Жишээлбэл төрийн захиргааны байгууллагууд автомашингүй байна гэдэг. Өөрөөр хэлбэл одоо дарга зэрэг нар нь бүгд нэг нэг автомашинтай байдаг. Энээсээ татгалзсан гэсэн үг үү? Яг ямар хэмнэлт энэ гэсэн үг? Одоо жишээ нь тээвэр шатхууны зардал төр гэхэд одон орон нутг руу явдаг томилтуудыг бол цөөлсөн байгаа. За улсын онцгой комиссаас шаардлагатай үед явна. А түнс шиг яг илүүдтэй бүх онлайнаар хийх боломжтой бүх хурал семинарыг бол онлайнаараа зохион байгуулъя. Яг энэ жишгээр 22 онд явъя гэсэн. За мөн такси үйлчилгээг бол гаднаас худалдаа авчи. Одоо манай тал бол такси үйлчилгээний олон компанид байдаг. Эндээс чанар стандартыг нь харж аваад хамгийн өрсөлдөх боломжтойг нь бол төр өөрө худалдаж аваад. За мөн олон төвжирлийг бас нөгөө талаас бууруулах бодлого энд давхар яваад байгааг харж байгаа. Одоо өнөөдөр сангийн яам гэхэд ажилчт нь бол нэг хүн нэг мэрэгчлэлтэн бол нэг машинтай байдаг бол өнөөдөр сангийн яам дундаа нэг автобустай болоод өглөө одоо ажилчтай ингэ тойрч авдаг байх чинь. Энэ бол сангийн яамнаас эхэлтэ энэ шинжилэл бол бүх яамдууд руу ирээдүүд эрхчлүүдэд одоо шилжнэ гэдэг юм төлөв гаргасан байлаа. Энэ бас их шинэлэг санагдсан. Сангийн яам одоо ажилчтд нь бүгдээр нэг автобусаар явдаг гэсэн үг. Энэ намраас бол нэг автобусаар өглөөдөө ингэж тойрч явдаг гэсэн. За. Сайд нэгээс илүүгүй зөвлөхтэй, туслахтай байх, дэд сайд төрийн нарийн бичгийн дараа дундаа нэг туслахтай байх гэдэг бас нөгөө үйлчлэгээний албан тушаалт, үйлчлэгээний ажилтнуудын одоо оронтог байхгүй болгож байгаа гэж ярьж байсан. Энэ нэлийн шинэлэг баг шүү гэдэг. Тэгэхээр яг үйлчлэгэн дээр бол манайх бол 100-200 мянга гаруй одоо төрийн албан хаагч. Энэ дээр үйлчлэгэн дээр зөвхөн 58 мянга гаруй албан хаагч ажилладаг. За энэ дээр угаалга цэвэрлэгээс эхлээд одоо нөгөө жолооч гэх мэт. Яг энэ үйлчлэгийг бол хэрвээ угаалгын одоо цэвэрлэгээний юм компани байдаг бол гадны орны жишээр энэ бол Англиас Их Британс авсан жишг гэж хэлж болно. А үйлчлэгийг бол тул сайн хийдэг газруудыг өөрсдөө цалинжуулаад за яг бол өнгөрсөн онд гэхэд 450 тэрбум төгрөгийг зөвхөн энэ үйлчлэгэн дээр зарцуулсан байдгийг урсгал зардал болоод жил болго ингэж явдаг. Яг энэ зардлыг одоо хувийн хвшил рүүгээ цалинжуулах маягаар хийж одоо цомгтгол бас энд бас явагдах гэж харж байгаа. Тэгтээ мэдээж үе шаттай үе шахалтай тийм. За түрүүн төвжирлэг багсгах тухай ярьж байсан. Миний одоо мэдж байгаагаар 2022 онд Монгол улсын засгийн газар анх удаа Улаанбаатар хотын төвжирлэгийг саруулхад 420 тэрбум төгрөг зарцуулна гэж хэлжээс урд нь олон яг нэг Улаанбаатар хотын хэмжээнд хотод даатгал үлдээчдэг гэсэн бол одоо улсын хэмжээнд те засгийн газар анхаарад энэ төрөнг оруулалт хийж байна гэж ярьж ийн л да. Энэ тал дээр сангийн сайд илүү дэлгэрэнгүй тайлбар хэлсэн болов. Тэгсэн манай одоо яг энэ удаагийн засгийн газар бол засгийн газрын тэрбум нь өөрөө яг төвчрлийг тэмцэнэ гэдээ өөрөө яг тэргүүлээд
ойролцоод ажиллаж байгаа. Төвчрлэг бууруулах үндэсний хороо хүртэл байгуулагдсан. За энэ хороо бол одоо яг асуудал бол зөвхөн төвчрлэг бууруулахар хязгаарлагдахгүй. Энд бол нийгмийн бүхэл хэсэг одоо оролцсон. Одоо жишээ нь төвчрлэг бууруулах нэг ажил дээр хамгийн анхаарал татсан тоон гарын үсгийн шилжилт байла. За улсын хэмжээнд бол одоогийн байдлаар бол манайх тоон гарын үсгийн хуультайч гэсэн 33,000 гаруй төрийн албан хаагч тоон гарын үсгийг хэрэгэлдэг юм статистик байдаг. А цаашд иргэн бүр тоон гарын үсгтэй болсноор төвчрэл яаж буурах вэ гэхээр одоо нотариат ордог нэг яам тамгын газар ажил хөөцөлддөг яг тэр ингээд явж явах замдаа бол төвчрэлийг бол нөлөөлдөг. Яг энэ статистик том мэдээлэлээр үндэслээд тоон гарын үсгийг хэрвээ нэвтрүүлчих юм бол заавал очиж төвчрэл хувь нэмрээ оруулахгүй нэг ажил хөөцөлдөх гэж нэг банк руу нэг одоо хувийн бичлэг хүртэлд оролцсон нэг төрийн байгууллага руу очиж гарын үсэг авахгүйгээр тоон гарын үсгэрийг шийтгэх энэ л төвчрэл буурна гэж байгаа. Яг нэг гар үсгний нэг ширхэг гар үсгний асуудлаас одоо дид бүтцийн асуудал бас байна. А нийтийн тээврийн хүрт хэмжийн асуудал, чанар хүрт хэмжийн асуудлаас ахуулаад за бүгд дагуул хот одоо хотын төвлөрлийг сааруулах одоо шин Мадрид Сити гих мэт одоо дагуул хотуудыг байгуулж нэг гар үсгний асуудлаас ахуулаад нийгмийн бүхэл хэсэгт одоо хамарсан юм шинжиллэлэр төвчрлийн анчлыг бол зөвхөн 22 оны ажил биш. А яг өнгөрсөн хугацаанд бол төвчрэлт манай улс иргэд бол хэдийн хэмжээний эдийн засгийн хохирол амсдаг вэ гэдэг юм судалгаа гарсан байлаа. Өнгөрсөн онд гэхэд одоо жишээ нь дотоодын нийт төдийг түүний 8% тэнцвэц 2.5 их найт төгрөгийн алдагдлыг бол зөвхөн төвжирэлт бид нар цаг мөнгө цаг хугацаа хамгийн гол нь одоо тэр мөнгөөр хэмжих аргагүй л те цаг хугацааг ингэж алдсан гэдэг нь статистик байгаа. Хэрвээ бид нар төвжирлийн асуудлаа энэ чигтээ шийдэж чадахгүй яваад ах юм бол 5 жилийн дараа гэхэд одоо 24.5 их найт төгрөгийн алдагдал амсах юм том тоо гарсан. За энийг бол ойрын хугацаанд шийдэхгүй бол ийм их алдагдалтай байх учраас яаравчлан одоо энэ жилийн төсвийн төсөлд 420 тэрбум төгрөгийг одоо төсөвсөн байна. Бас бидэнд мэдээлснээр ярьжсэн Улаанбаатар хотын одоо байгаа одоо 6-700,000 автомашинтай үед тэгээ 30,000 км автоцсан байх ёстой мэл да зөвхөн Улаанбаатар хотод. А гэтэл өнөөдөр бид нар 1500 км автоцсантай Улаанбаатар хот дээр 6-700,000 машинтай төгжрээд байгаа гэдэг жисэн. Ерөнхийдөө бол засгийн газраас өгж байгаа 420,000 тэр бум төгрөгийг мэдээж хэрэг одоо зам нэмэгтэй энэ зарцуулахаас гадна саяны чиний ярддаг одоо хажуугийн нөлөөтэй зүйлсүүдэд зарцуулах нэ гэж ойлгож болох юм тест. За баярлалаа. За дараагийн нэг асуудал бол төрийн өмчийн компаниудыг нэлээд зэгцэлнэ гэж ярьжсэн л да. За одоо бол манай улсад байгаа төрийн өмчит компаниудын нийт хэрэгэлтийн хөрөнгө үнэлгээ нь 40 их 80 төгрөгд байгаа юм байна. За энэ нь бол одоо үнэс гэтэл одоо жилийн ашиг нь ердөө 1.5 их 80 төгрөг байгаа гэж ярьж байна л да. Яагаад ийм их хэрэгэлтэй өрөнгөтэй мөртлөө одоо ийм бага 1.5 их 80 төгрөгийн ашигтай байгаа юм бэ гэдэг дээр олон жил одоо шүүмжлэл явж ирсэн. Тэгэхээр энэ дээр ямар чухал бодлогын өөрчлөлтүүд хийх нь вэ? Ирэх оны төсөвт ер нь яаж суусан байгаа вэ? Энэ талаар сангийн сайд хаалттай уулзалтын үеэр ямар мэдээлэл хэлсэн? За сангийн сайдын танилцуулж байгаагаар яг тоо мэдээлэл өгсөн бидэнд орон нутгийн болон нийслэлийн хэмжээнд 400 гаруй төрийн өмчит үйлдвэрийн болон үйлчлэлийн газрууд байна. За энэ ашиг алдагдлын хэмжээний ийм их ялгаатай байгаа учраас хоёр байдлаар одоо яг дэлгэсэнд харуулж байна. Дараах хоёр байдлаар төрийн өмчит компаниудын бүтцийн өөрчлөлтийг хийнэ. За эхнийх нь бол стратегийн чухал чухал төсөл хөтөлбөрүүд одоо Эрдэнэ үйлдвэр, Дулаан цахилгаан станц гих мэт чухал стратегийн хөтөлбөрүүдийг бол төр өөрийнхөө мэдээлэл 100% авна. За дараах нь бол нээлттэй хувьцаат компани болгоно. За 34%-аас доошгүй байдлаар нээлттэй хувьцаат компани болгож, за Монголын хөрөнгө биржид IPO хийж олон нийтэд одоо засаглалыг сайжруулах замаар төрийн өмчит компаниудын орлогыг бол нэмэгдүүлэх юм төлөвлөгөө танилцуулсан. За дараагийнх нь бол зах зээлд өрсөлдөх чадвар муутай, эргэлтийн өрөнгө ихтэй мөртлөө одоо орлого муутай энэ компаниудыг төрийн өмчит үйлдвэрийн газруудыг татан болгоно, эсвэл нэгтгэн гэдэг юм гурван байдлаар төрийн өмчит компаниудын бүтцийн өөрчлөлт шинжилт бол анхаарлын төвд байла. Энэ урд өмнө хэрэгжүүлж исэн одоо зарлж исэн бодлогоо эсвэл энэ жил бүр цааш нэр орж ирж байгаа бодлого. Урд өмнө бол энэ талаар юу ярьж байгаагүй 22 оны төсвийн төсөл төр анхудаага одоо цааш нэр орж ирж байгаа төсөл гэж болох. Ерөнхийдөө төсөв бүхэлдээ эдийн засгийг хурдтайгаар эрчимтэйгээр нөхөн сэргийх тийм төсөв гэж яриад байгаа шүү дээ. Онцлогийн сангийн сайд тэгж ярьж байгаа. За, ирэх оны хөгжлийг дэмжих төсвийн хөрөнгө оруулалтууд ямар байх вэ гэдэг дээр график үзүүлээч бидэнд найруулах гэж байна. 1334 төсөл хэрэгжих юм байна. Одоо яг за үүнээс бол 27 автоцам баригдана. Энд 196 тэрбум төгрөг зарцуулна. За 35 инженерийн дэд бүтэц 22 эрчим хүч
нэ одоо байгууламжийг барина. За 30 сургууль, 50 цэцэрлэг, 28 эмнэлэг барина гэж одоо төсвийн задрагаан дээр гарсан байна л да. Тэгэхээр энэ өмнөх жилдүүдийн хас юугаараа ялгаатай? Сангийн сайд өмнө нь хэвлэлд танилцуулж байхдаа 2022 оны төсөвт аль болох урсгал зардал их гарах тиймэрхүү дэд бүтц одоо хөрөнгө оруулалтын төслүүдийг одоо зогсооно гэж ярьжсэн л да. Тэгэхээр энэ юугаараа ялгаатай? Урдийн адил сургууль цэцэрлэг те урсгал зардал бүхий байгууламжуудыг барих нь л байна шүү дээ. Тэгэхээр эх оны төсөлт бол 5.1 их найт төгрөгийг зөвхөн хөгжлийн төсөлт зориулж байгаа. За эдгээр шинээр саяны яг дэлгэцэнд харуулсан энэ хөгжлийн төсөл бол зам тээвэр, эрчим хүч болон барилгын салбарт явагдаж байгаагаар илүү их онцлог. За өмнөх жилүүдэд бол одоо нөгөө жил ирэх тусам ингээ урсгал зардал нэхэд өгдөг. Эсвэл нөгөө хин нэг уус төрчийн одоо мөрийн хөтөлбөрийн бэлэлт болоод өгдөг. Ийм байшин барилга тийм ийм хөшөөд урсгал гих мэтийн хөрөнгө оруулалтуудаас айлуулах татгалцаж байна. Энэ жилийн хувьд бол шинэ энэ хөгжлийн хөрөнгө оруулалтад 60% төсөөлсөн байна. За зам тээврийн салбарт гэхэд одоо өмнөх жилийн хөрөнгө оруулалтаас бол 196 тэрбум гэдэг бол 7% 7 дахин нэмэгдсэн юм статистик мэдээлэл юм байна. А зам тээвэр болон энэ эрчим хүчний дэд бүтцийн салбар одоо цаашд ингэж энэ 3000 гаруй ингээд төсөл хөтөлбөрүүд цаашд амжилттай хэрэгжснээр одоо бизнесийн байгууллагуудын үйл ажиллагааг өргөжүүлэх, тэлэх, шинэ ажлын байранд нэмэгдэх гэдэг ийм тооцооллыг сангийн сайд бол танилцуулсан. За яг дотоодын нийт бүтээгдэхүүнд шууд байдлаар хэрвээ бодиттой байдлаар яаж нөлөөлөх вэ гэхээр эдгээр төсөл хөтөлбөрүүд хэрэгжснээр одоо дотоодын нийт бүтээгдэхүүнд 22 онд бол 830 тэрбум төгрөг одоо нэмэх ийм статистик том мэдээллийг бол сангийн сайд танилцуулж байсан. За дэд бүтцийн төсөл гэдэг бол байшин барилгаас арай ялгаатай. Одоо зам тээвэр, газар доор холон, дээдх одоо нүдэн дүүл үл үзэгддэг энэ бүтээн байгуулалтууд эхэлж болно. За графикт бол харагдаж байгаа хөгжлийн хөрөнгө оруулалтуудын зам тээврийн салбарт 217 тэрбум төгрөг бол энэ эх оны төсөв. А энэ жил бол 29 тэрбум төгрөг зарцуулагч. Энэ бол 7 дахин өндөр тоо. За харин барилга байгууллагын хотын дэд бүтцийн асуудал газар доор хотоо шугам сүлжээ гэж явуулж байна. Энд бол эх онд 200 тэрбум төгрөг зарцуулахаар болсон байна. Энэ бол 4 дахин өссөн тоо. За боловсролын салбар бол ялцчихгүй одоо 2 жил хөл оройнд байсан хүүхдүүд энд нэг бүр юм цонх үүссэн гэж ойлгож байна. Ялцчихгүй боловсролын салбар хүмүүн капиталтай дэлхийн эдийн засгийн формаас хүртэл одоо ингээ зөвлөд байгаа яг нь бүх орнд энэ ганцхан манай тулгарч байгаа асуудал шүү. Тийм учраас боловсролын салбарт 193 тэрбум төгрөгийг зарцуулж өмнөх оноос л 2 дахин нэмэгдсэн тоогоо. За эрчим хүчний салбарт бол 8.8 тэрбум байснаа. Энэ жил эрчлээс 56 тэрбум болно. За 23 онуудад энэ тоо улам цааш нэмэгдэнэ. За учир нь бол ойдлогоо төсөл гүний уурхай төсөл бүтээн байгуулалтын ажлууд бол удахгүй одоо эхлэхээр зэхэж байгаа энэ үед бол энэ томоохон мега төслийг өөрөөсөө одоо өмнгийн говьд бол өөрөөсөө эрчим хүчээ дотоодосоо хангадаг болёо гэдэг юм зорилтыг тавьж 23 онуудад эрчим хүчний төслүүд бол нэлээд өндөр ах юм хүлээлттэй байгаа. Жишээлбэл чи эмнэлгийн төсөв өнгөрсөн жилийнхаас буусан байгаа юу? Эмнэлгийн төсөв бол буугаагүй эмнэлэг шинээр байгуулагдчихж байгаа нь эрүүл мэндийн салбарын төсөв бол яг сүүлд хийсэн тодтоглолоор хэвээр үргэлжилж байгаа. Нүгүүлсгэлээр санхүүждэг. За харин барилга энэ байгууламж дээр эмнэлэгтэр бол энэ жил 28 эрүүл мэндийн эмнэлэг ашиглалтанд орно гэсэн юм мэдээллийг сангийн сайд өгчээсэн. За эрүүл мэндийн салбарын талаар эх оны төсвийн талаар ярьсан сангийн сайд яриаг үзүүлээ. За эрүүл мэндийн салбар дээр та бүхэн бүгдээрээ мэдж байгаа тийм ээ. Энэ жил одоо эрүүл мэндийн салбарын төсвийн шинжилгээд хийгдэж эхэлж байгаа. За энэ дээр одоо сайжруулах зүйлүүд байна, алдсан зүйлүүд ч байна. Одоо тийм учраас 22 онд энэ эрүүл мэндийн салбарын төсвийн шинжилгээг дорвитоо үргэлжлүүлнэ. За энэ төсвийн эрүүл мэндийн салбар тойрсон төсвийн шинжилгээ яг энэ ковидын хүнд нөхцөл байдлын үед яг давхцаж байна. Өөрөөрлөл маш том сорилтанд орж байна гэсэн үг. За тэгэхээр ковидын тусламж үйлчлэгээний хувьд энэ жил одоо цоошин тарифаар явж байгаа. Цоошин тарифаар явагдаж байна. Энэ тарифыг тодорхой хэмжээнд одоо нэмсний үр дүнд нийт одоо энэ 27 мянган одоо энэ эмнэлгийн одоо хувийн төрийн энэ оруудын бараг 80% нь ковидыг одоо хүлээж авах. Ийм одоо боломжийг нь хөшүүргийг нь төсвөөс одоо хийчихсэн гэсэн үг. Нөл цэвэр яг төсвийн бодлогоор энэ эрүүл мэндийн салбарын төсвийн шинжилгээний үр дүнд гарч ирж байгаа. Одоо ковид үеийн бэлтгэл илүү сайжирсан гэсэн үг. А гэхдээ энэ дээр одоо цалингийн асуудал болон одоо алс хязгаар байгаа эрүүл мэндийн одоо анхан шатны нэгжийн дээрх мөн санхүүжилтүүдийн асуудал, за эрүүл мэндийн хадгалын сангаас санхүүжилтэнд очих хурд яг 2-3 сар хоцорж байна.
одоо ингээд чи 7 сарын гүйцэтгэлийг авч чадаагүй эмгүүд одоо маш их байна шүү дээ. Энэ нь өндөр одоо цахимжуулах хэрэгтэй. За, эрдэмтэн салбарын одоо цахимжуулалтын асуудлуудыг 22 онд бүрэн шийдэх хэрэгтэй. Энэ цахимжуулалт гэдэг ард эрдэмтэн салбарын тусламж үйлчлэгийн хүртээмжийн асуудал давхар явж байгаа байхгүй. Урд нь бол одоо хангуул дүрүүд амьдэрдэг хүн зөвхөн одоо дүргийнхаа эмнэлэгт очиж эмчилж үзүүлдэг байсан бол энэ цахимжуулалтыг хийснээр одоо хангуул дүрүүд амьдэрдэг хүн одоо өмнө гоо амьд хүртэл явж байхдаа тэнд одоо эрдэмтэн үйлчлэг авах бүрэн боломж нь одоо бүрдэх ёстой юм байна. Хөөлөр энэ боломжууд нь бүрдсэн харин нэг одоо цахимжуулалтаар дамжиж энэ асуудлуудыг шийдэх ёстой жишээ. 22 онд бол ийм байна. За, тэгээд эрүүл мэндийн даатгал, эрүүл мэндийн одоо санхүүжилтийн тогтолцооны үед бид эрүүл мэндийн даатгалын сангаас одоо бүрэн санхүүждэг ийм одоо цоошин тогтолцоорын жилэс орж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын сангийн орлого хэрэгжил 1.4 их найд. 1.4 их найд. За, үүнээс одоо 450 буюу одоо 25% нь л одоо бидний төлдөг эрүүл мэндийн шимтгэлээ, даатгалын шимтгэлээр бүрдэг. Үлдсэн одоо 1 их найд төгрөгийг нь төсвөөс татаас хэлбэрээр очиж байгаа. За, тэгэхээр энэ мөнгө хөрхүүгүй юу гэдэг бас дараагийн асуудал тийм ээ. 5 жилийн өмнөх өөрөө л эрдэмтэн даатгалын сангаас санхүүждэггүй байсан үедээ харьцуулбал 2 дахин нэмэгдсэн энэ дүн. Энэ хугацаанд эмнэлгийн тоо 2 дахин нэмэгдээгүй. Эрдэмтэн салбарт ажиллаж байгаа эмч, эмнэлгийн ажилтнуудын тоо 2 дахин нэмэгдээгүй. Тэгэхээр энэ санхүүжилт хөрхүү гэсэн асуудал байж болохгүй. Эрдэмтэн даатгалын сан маань өөрөө нэгэн даатгалын сангаас өөр. Нэгэн даатгалын сан бол одоо хуримтлагддаг ийм онцлогтой. Эрдэмтэн даатгалын сан тухайн жилдээ бүрэн одоо зарцуулаад ич дуусгах ёстой. Бүр нойл гүйцэтгэлтэй гарч явах ёстой байхгүй юу? 10 сарын 31-нд. За, одоо эрдэмтэн даатгалын сандар хуримтлагдсан 600 гаруй тэрэмд хөрөв байна гэж байгаа. Энэ бол хуримтлагдж байгаа нь тийм сайн тоо, сайн одоо зүйл биш. Тухайн жилдээ бүрэн зарцуулагдаад дуусгах ёстой юм байна. Тэгэхээр эргэжил одоо эрдэмтэн даатгалын одоо сангаас санхүүжиж байгаа энэ эмнэлгүүдийн бие даасан санхүүгийн одоо санхүүжилтийн тогтолцоон дунд энэ цалингийн асуудал би бүрэн шийдэгдэн гэж харж байгаа. Бүрэн шийдэгдэн. Цалингаа одоо гүйцэтгэлээр нэмээд явах бүрэн боломжтой. За, би ганцхан жишээ хэлээ. Хоёрдугаар эмнэлэг нодлын жил эрдэмтэн даатгалын сангаас үгүйслээр санхүүждэг хуучин тогтолцоонд байхдаа жилийн 9 дүрэм дөрөвний санхүүжилт авдаг гэсэн төсөөс. Энэ жил 9 сарын байдлаар гүйцэтгэлээр санхүүжилт 19 дүрэм дөрөв авчихсан. 19 нь 2 дахин нэмэгдсэн байна шүү дээ. Тэнд одоо орон 2 дахин нэмэгдээгүй, эм жимлэгийн ажилтнууд нь 2 дахин нэмэгдээгүй. А ихтэй гүйцэтгэлээ сайнсан байна. Ингээд санхүүжилт нэмэгдсэн байна. Тэр хэмжээгээр одоо эмнэлгийн дарга нь хамт олноро сууж хагаад дорж тулмаа энэ эм жимлэгийн ажилтнууд сайн ажилласан, энэ дэр цалингээ нэмэгдэж байна. За, энэ дэр гүйцэтгэл баг гарсан гэд одоо төгсөн цалингаа авах гэж байна. Ийм тогтолцоорууд бид ингэ шилжиж байгаа байхгүй. Тэр бүрэн одоо яг энэ том байгууллага учраас 1 жилийн дотор одоо шилжих процесс маань одоо сангалтгүй нөө цаг хугацаанд. Тэгэхээр энэ процесс бол цаашаа үргэлжлээд явна. За, зүгээр энэ дээр процессын хувьд одоо янзлах сайжруулах зүйлүүд бол байгаа. Эрүүл мэндийн даатгалын сангийн тухай хуулинд өөрчлөлт орсноор эрүүл мэндийн салбарт ч гэсэн бас нэлээд өөрчлөлт орох шинжтэй байна. Гол нь төрийн үйлчилгээ одоо маш хурдтай, цэгцтэй болж иж энэ төсвийн шинтгэл болон одоо эрүүл мэндийн даатгалын сан эрүүл мэндийн салбарын өөрчлөлт бидэнд илүү их ажиглагдах, анзаарахдах хэмжээнд очих байхаа гэж бодож байна л да. Тэгэхээр 2022 оны улсын төсөвт хүүхдийн мөнгийг 50% бууруулна гэж сангийн сайд мэдгэжсэн л да. За, мэдээж хэрэг цар тахлаас шалтгаалаад бид нэр 50% нэмэгдүүлээд 20,000 гожоод бүр 5 дахин нэмэгдүүлээд 100,000 болгочихсон байгаа. За, энэ хэдэн хүртэл үргэлжлэх юм? Тэгэд хэрвээ буулгахаар болвол ямар зарчмаар яаж буулгана гэсэн энэ тооцооллыг төсөвтэй хийж суулгаж өгсөн юм байна. Цаашид ирээдүйд бол хүүхдийн мөнгө буцаж бууна гэсэн ойлголт бол байхгүй. Авж байгаа хэлбэр нь бол өөрчлөгдөж байгаа. Эрхооны 2 дугаар хувилбарлаас бол хүүхдийн мөнгийг үе шаттайгаар хатгаламж руу, хуримтлал руу одоо шилжүүлэх ирээдүйн өв сангаар баталгаажсан энэ хуримтлал руу шилжих. Тэгэхээр Монгол хүүхэд бүр одоо цаашд хатгаламжтай болно гэсэн үг. За, энэ дээр бол эхлээд онгорсоор бол эцэг эхийн 100% саналыг харгалзчиж одоо 100% хүүхдийнхээ мөнгийг хатгаламж руу шилжүүлэх үү эсвэл 50,000 болохгүй гэд ингэж явна. За, ингэхдээ бол инфляцид идэгдэх эрсдлийг бол тооцсон байгаа. За, Японы улсын жишгээр бол хатгаламжийн одоо даатгалын корпорацийн жишгээр хүүхдийн мөнгө тухайн үеийн инфляцтайгаа уялдаж бол хүүхдийн мөнгөний хадгаламж явна. За, тэгсээр 18 нас хүрлээ гэхэд ойролцоогоор хүүхд бол нэг 25 сая төгрөгийн хадгаламжтай иргэн болоод юм төгсөх юм давуу талтай байгаа. Тэгэхээр 50% нь бэлднээр наваад 50% нь
хадгаламж руу, хуримтлал руу. За энэ өнөөдөр энэ хуримтлал бол ирээдүйд бүр цаашлаад ир 2-3 жилийн дараа дунд хугацаанд бол юу болох вэ гэхэлэр хөрөнгө оруулагч үндэстэн болно гэдэг зорилго бол 2050 асаа 2050 дээр байгаа. Энэ зорилгоор бол хүүхдүүд хадгаламж руугаа оруулж болно. Эсвэл одоо хүүнээс нь ашиг хүртэхийн тулд бол манай одоо хөрөнгөний биржийг хөгжүүлэх зорилгоор хүүхдийн мөнгийг цаашид хөрөнгө оруулалт руу өөрийнхөө хүүхдүүд одоо шийдээд эцэгтэйгээ ярьж хагаад хөрөнгө оруулалт. Энэ бол мэдээж дунд хугацааны. Өнөөдөр бол өрхийн орлого сүүлийн 3 улирал бол дарааллаад буурчихсан. За яг хүүхдийн 100 сая төгрөгийн тэтгэмжийг бодох юм бол цалин хүнсний орлого бол ингээд 3 улирал дарааслах хасгар орсон юм үзүүлэлттэй байгаа. Яг энэ цаг үед бол хүүхдийн мөнгө нийт одоо иргэдийн хамгийн голлох орлого болж байгаа учраас шууд бол сангийн сайд энэ хүүхдийн мөнгийг хасвал иргэдэд ирэх шок бол дарамт үүснэ гэж үзсэн. За тийм учраас үе шаттайгаар буюу эх оны 7-р сар хүртэл 50,000 голгоод за тэрнээс цаашаа одоо эдийн засгийн идэвхжлээ дагаад хуримтлал руу за магадгүй бүр дунд хугацаанд хөрөнгө оруулагч үндэстэн болох энэ чиглэл рүү энэ хүүхдийн мөнгө бол нэлийн бодлогын шинжтэй нь анх бол хүүхдийн мөнгө бол хүн амын бүтцийг хүн амынхаа тоог нэмэгдүүлэх зорилгоор явж исэн бол цар тахлын үед бол дэмжлэг болсон. Ирээдүйд хөрөнгө оруулагч үндэстэн болох энэ зорилгоор үргэлжлэнэ гэдэг юм реформын шинжтэй өөрчлөлт гарч байгаа. Хүүхдэд зориулсан хөрөнгө оруулалттай ажил хөрөнгө оруулалтыг ирэх жил нэлээд нэмэгдүүлсэн харагдчихлээ. Жишээлбэл одоо найрамдал 2 цуслонг барина гэсэн нэлээд том дүнтэй хөрөнгө оруулалтын зардал бас харагдчихсэн тийм ээ. Найрамдал 2 цуслонг бол яг хүүхдийн хөгжилд одоо энэ засгийн газар нэлийн анхаарч байгаа харагдаж байна. Хүсгэл нуурын хэрэгтэр бол найрамдал 2 цуслонг байгуулна. За энд бол 30,000 хүүхдийн багтаамжтай нэлийн томоохон юм олон улсын юм цуслон байгууламж болно. Энд 30 тэрбум төгрөгийг улсын төсвөөс хөрөнгө оруулалтыг нь зохицуулсан байна. Тэгэхээр хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Ариун Заяагийн одоо яг энэ хүүхдийн хөгжил болон халамж нийгмийн халамж дээр ямар ямар бодлого цаашд хэрэгжүүлэх талаар тодруулсан энэ ярилцлага байгаа энэ яриг үргэлээ. Манай салбар дээр хөрөнгө оруулалтууд бол цөөхөн байгаа. Онцлог нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан 6 одоо аймагт бүсийн хөгжлийн төвүүд одоо байгуулагдаж байна. 22 оны 1 сараас үйл ажиллагаануудаа нээхэр бол бэлтгэгдэж байна. За найрамдал цуслан одоо Хөвсгөл аймагт одоо Хөвсгөл далайн ирэг дээр найрамдал 2 цуслан байгуулагдана гэдэг одоо энэ хөрөнгө оруулалт тавигдсан. За найрамдал одоо найрамдал маань бүтэн засвар одоо бас хийх хэрэгтэй. Дүүн дээр бол бас хөрөнгө оруулалтууд тавигдсан байгаа. За бас тусгайлсан мэрэгчлээ шалтгааллах өвчтний одоо имлэг маань одоо бас шинжлэх шаардлагатай имлэгийн одоо бас хөрөнгө оруулалтууд нь тавигдсан байгаа. Тэгээд одоо аймаг орон нутгийн дүүргүүд дээр одоо жижиг төвүүд гэх мэтчлэн одоо жижиг хөрөнгө оруулалтууд бол бас байгаа. За яамны хувьд ирэх жил маш томоохон одоо реформууд бас хэрэгжнэ. Энэ дотор бол нийгмийн даатгалын багц суул өргөн баригдчих байна. За халамжийн одоо багц суулач гэсэн одоо бид нар өргөн барихаар ажиллаж байна. Хүүхэд хамгааллын хууль одоо бас орж ирнэ. Гэр бүлийн тухай хууль орж ирнэ. Садгүй хөртэмжийн хууль одоо орж ирнэ гэх мэтчлэн одоо бас олон ажлууд төлөвлөгдсөн байна. За эх онд эхнэлхсэн өргөтгөл шинжилгээний ажилд 37.3 тэрбум төгрөгийг зарцуулахаар болсон байна. За мөн 2 дугаар төрх хэмжээний өргөтгөл шинжилгээний ажилд 18 тэрбум төгрөгийг зарцуулахаар одоо улсын төсөвт сууж өгсөн байна. За ер нь одоо хүүхэд болон эрүүл мэндийн салбарт ийм хөрөнгө оруулалт орох гэж байгаа юм байна. Цар тахлаас шалтгаалаад манай монголчуудын бараг талаас илүү хувь нь халамжийн сангаас тэтгэмж авдаг болчихсон юм тий. Одоо нөгөө вакцины хийлгэлээгээл 50,000 төгрөг авч идэг. Тэгэл эрчим хүч дулааныхаа үнийг хүртэл төлүүлж исэн. Тэгэхээр энэ үзүүлэлт ер нь ямархоо төвшөнд очисон. Бид нэр хэр их мөнгө халамжийн сангаас авсан. Цаашдаа энэ байдлыг одоо халахын тулд засгийн газар энэ дээр ямар бодлогын шин чанартаа өөрчлөлт хийнэ гэсэн бай. Энэ талаар өнөөдөр мэдгдсэн үү? Өнөөдөр бол Ариун Заяа сайд яг сэтгүүлчтэй уулзах үеэр энэ талаар олон улсын жишээтэй мэдгдлээ. Манай улс бол олон улсын яг стандартад бол дотоодын нийт бүтээгт хүнийхээ 2%-тай 1%-тай одоо тэнцэх хэмжээний халамжийн бодлогыг хэрэгжүүлдэг бол 20 онд энэ тоо 4% болж нэмэгдсэн. За 21 онд он гарсаар бол энэ тоо 4% -аас давцсан юм статистик байгаа учраас яалтчгүй одоо энэ халамжийн бодлогыг бол анхаарахгүй болохгүй нэ гэдэг юм асуудал хөндөгдөж байла. За халамжийн бодлого дээр бол жишээ нь гэхэд сая 7-р сараас хойш хэрэгжиж эхэлсэн журмаар бол яг хүнсний талаар авдаг жишээ нь 250,000 гаруй өрөх байсан бол одоо стандарт шаардлагыг нь одоо өөрчилж төр өөртөө дата байгаа дата мэдээллээрээ одоо аль хүдийн мэдээллийг нэгтгэснээр эндээс 30,000 гаруй өрөх өнөөдөр бол хасагдсан байна. За зарим аймаг сумдууд бол манайх Толонгийн уусан болсон гэдэг бол зарлаад эхэлсэн байна. Өнөөдөр бол 220,000 өрөх хүнсний толон
авах боломжтой авна гэдэг юм төсвийн төсөлд тусгасан байсан. За цаашд бол эндээс 110 мянган гаруй иргэн хүнсний төлөө авдаг өрхөөс 110 мянган гаруй иргэн бол хөдөлмөр хийх боломжтой хөдөлмөрийн насны одоо тахир дутуу биш бием одоо хүчин бүрэн боломжтой хөдөлмөр эрхлэх бүрэн боломжтой юм иргэд байгаа. Тийм учраас эдгэр иргэдийг бол сургалтанд хамруулад цаашид ажилд зуурчлуулад хөдөн халамж хүртдэг биш өөрсдөө хөдөлмөрлөж цалингаа авдаг энэ тогтолцоороо шилжүүлэхэр болсон байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Ариун Зэгээрээ үзүүлье. Үрхийн амжиргааг хамгаалахын тулд 2020 оны 4 сараас хойш маш олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсний дотор хүүхдийн мөнгийг 5 дахин нэмэгдүүлж олгосон. За хүнс тэжээлийн дэмжлэгийг буюу одоо хүнсний талоныг 2 дахин нэмэгдүүлсэн. За асаргааны тэтгэмжийг 188 мянган төгрөг өгдөг байсан бол 288 мянган төгрөг болгосон. Гэх мэтчлэн ийм арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. 2021 оны хувьд хүүхдийн мөнгийг бүтнээр нь одоо бас 100 мянган төгрөгөөр олголоо. За 288 мянга төгрөг болгосон асаргааны тэтгэмжээ бас бүтэн жилийн туршид олголоо. Хөл хорионы үед 300 мянган төгрөгийг одоо бас иргэн бүрт олголоо. Вакцинжуулалтыг бас идэвхжүүлэхин тулд вакцин хийлгсэн одоо нэгдүгээр тунгаа хийлгсэн иргэн бүрт одоо бас 50 мянган төгрөгийн урамшуулт олголоо. За энэ хэрэгээр одоо манай халамжийн сангийн одоо юу н даац нь бол одоо юм нэмэгцэн гэсэн. Цаашлаад бид нар энэ хүн амдаа чиглэсэн бодлого юм уу эсвэл зорилттой бүлэгтэй чиглэсэн одоо энэ халамжийн бодлого юм уу гэдгийг одоо бас энэ халамжийн сан дээр ялгаж салахгүй болол 2.6 сая иргэн одоо халамжийн сангаас тэтгэр тэтгэмж үйлчилгээ авч байна. За энэ дотор бол баян ядуугаас нь үл хамаарсан бодлогууд бас байна. За энэ мэдээж нэгдүгээрт одоо одонтой ээжүүд юм жишээлбэл тий хүүхдийн тооноос нь л хамааруулдаг болохоос биш энэ баян ядуугаас нь үл хамааруулсан бодлого. За насны хишиг бас насаар нь л одоо ялгаж байгаа болохоос биш баян ядуугаас нь үл хамааруулсан бодлого. Цалинтай ээж жишээлбэл бас тий баян ядуугаас нь үл хамааруулад ажил хөдөлмөр эрхлээгүй бол бас хамаагүй та одоо баянч вэ ядууч бэ ямар ч хэсэн одоо өргөтлөө өгөөд бас хамрагдах эрх нь нээлттэй байгаад. Тэгэхээр зорилттой бүлэгт чиглэсэн бодлогууд нь юу юм хүн амдаа чиглэсэн нь юу юм бэ гэдгээс хамааруулад бас одоо давхцлуудыг арилгах илүү одоо зорилттой бүлэг рүү шилжүүлэх бусад улс орнтой адилхан нийгмийн халамжийн үйлчилгээг дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ ядаж 2% дотроо багтаах ийм зорилтыг бол бид нар дэвшүүлээд бодлогоо боловсруулж байна. Гэхдээ энэ дотор бол эргээд улс төрийн бас одоо манлайлал одоо бас хүн шийдвэрүүдийг гаргах хэрэгцээ шаардлага үүснэ. Энэ дээр мэдээж бид нэгэнт өгөөд эхэлсэн байгаа үйлчлэгнүүдэд зогсоохот бол иргэд дургуутсан тий хэцүү байна. Тэгэхээр энэ дээр яах вэ гэдэг. Нөгөө талдаа яг халамжаас хөдөлмөрч хилжээ гэдэг бодлогыг бид нар дэвшүүлсэн. Энэ дотор бол хариуцлагыг нэмэгдүүлэх. За өнөөдөр халамж хэн аваад байна вэ? Хүнс тэжээлийн дэмжлэг дээр жишээлбэл тий 230-40 мянган иргэн хүнс тэжээлийн дэмжлэг авдаг. За энэ дотор бол хөдөлмөрийн насны хөдөлмөр эрхлэх боломжтой 110 мянган хүн байна. 100-аад мянган хүн байна. Тэгэхээр эдгээр иргэдийг хөдөлмөрийн насны хөдөлмөр эрхлэх боломжтой тийм ээ одоо хүчлийн бэрхшээлтэй биш ахмад биш хүүхэд биш ийм хүмүүс байгаа юм бол яаж хөдөлмөрт зуучлах вэ яаж сургах вэ яаж одоо ажлын байрыг одоо бас санал болгох вэ гэдэг дээр бид нар ажиллаж байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг эх оны төсөв бол нэлийн бүсээ чангалах төсөв байх нэ гэж саяны одоо ярилцлага өнөөдөр уулзалтаа сарагдлаа л да. Ягаад чухам сэтгүүлчдтэй хаалттай уулзаад байгаа. Дараагийн удаа ийм хаалттай уулзалт хийх үү? Энэ талаараа юу гэж тайлбарлаж байна? Сангийн сайд бол яг өмнөх удаад бол яг эдийн засгийн сэтгүүлчтэй өөрөө яг төсвийн төсөл дээр төвлөрч илүүх танилцуулсан. Тэр үеэр бол одоо ингээд салбар салбарын асуултууд маш их гарч ирж ирсэн сэтгүүлчтэд нийгмийн хамгааллын салбар дээр ямар байх ингээд яг эндээс үндэслээд цаашид ер нь салбар салбар дээр ууя. Дараагийн удаад бол ул урхаан сайд Ондонтой мөн халтар сайдтай зам тээврийн сайд нартай ингээд тустай уулзаж ер нь яг ингээд тустай уулзсанаар бид нар асуудал хаана байгаа юм? Сан шүүмжлэл юу байна? За сэтгүүлчд бол иргэдийн төлөөлөл болж чадчихжээ. Яг тэр үед энэ дээр анхаарах асуудал чинь ийм юм биш үү гэдэг бол саналыг маш их авч исэн. Нөгөө талаас бол яандуудын сайд нар ч бас ингээд тэр саналыг маш их тусгаж цаашдынхаа ажил хэрэг дээр тусгах юм уу? Яг энэ хоорондоо ярилцаад явсан ажил бол цаашид нийгэмд одоо газар дээр хөрсөн дээр шингэхэд төсөв бол нэлээд далаадтай хувь нэмэр оруулах болоо тийм ойлгомжтой холоо гэдэг ийм санал гарч исэн. За баярлалаа гэрэлчлүүлнэ. Тэгэхээр өнөөдөр сангийн сайд
болон эрүүл мэндийн сайд, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд нар сэтгүүлчдэд өглөө 8 цагаас хаалттай уулзалт хийж Монгол улсын 2022 оны төсөв Монгол улсын засгийн газар ирэх онд одоо ямар эрүүл мэндийн салбарт болон хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарт ямар өөрчлөлт төсөөрөө дамжуулан хийх гэж байгаа вэ гэдэг талаар сэтгүүлчдэд хаалттай уулзалт хийсэн. Энэ уулзалтанд оролцоод ирсэн гэрэл чулуун өнөөдрийн тайм тайлбар хөтөлбөрт оролцлоо. Тайм тайлбар хөтөлбөр танд хүрэлээ. Баярлалаа.